Hi guys. Миний өмнөх бичлэг болохоор Тэгээ миний өмнөх бичлэг яагаад ч юм дуу нь алга болчихсон байсан. Тэгээд энэ миний alt аккаунт юм манайхаа. Миний жинхэнэ аккаунт нүүр дотор болохоор одоохондоо оруулж чадахгүй байгаа. Тэгээд нэг юм хэлэхэд лайк болон шеэр хийгээд өгөөрэй. Тэгэх юм бол надад бүр аймар их тус хүргэдэг ба. Тэгээ би тэрүүнээс урам зориг аваад бичлэг хийх аймар урам зоригтой болсон. Тийм болохоор лайк, sub болон шеэр хийгээд өгөөрэй. За. Oh my God. Энэ юу? Юу сая катлаад орууллаа ёо. Юу утас маань сая алдаацаад болохыг нь эцэст нь тэгээд зүгээр болгож чадсан манайх. Ёо сая болохоо байл штэ. Йоо нээрээ эргүүтсэн биш үү. За манай энэ демон классын класс солиоч. Манай энэ демо рейс нь болохоор яадаг вэ гэхээр одоо 20% move speed буюу бүр 20%-аар аймар илүү хурдан гүйнэ. Тэгээ 20% attack speed, 20% physical damage, 30% юу гэх юм тийм цохилт. Тийм 10% болохоор өөрийнхөө барьж байгаа зэвсгээр алсаас барьж байгаа зэвсгийн damage 10%-аар нь алсаас тэр нөгөө юу мобоо цохидог. Тэнгүүтээ 24 25% chance одоо намайг цохисон бол миний хажууд байгаа хүмүүс галт өртөнө. 25% магадлалаар. Тэгээд 10% damage off буюу нөгөө нэг сэлмийнхаа 40% damage-тэй лээ гэхэд одоо 10% damage-ээр нь алсаас юм уу одоо ойртож байгаа те цохих магадлалтай. Тэгээд ер нь бол нэг иймэрхүү тэгээд нөгөө нэг аймар шулам моломын үлдээд зан үйл нөгөө нэг даашлахаар тийм гарч ирдэг байхгүй доор нь цагираг. Тэгээд тэр нь болохоор 3 секунд болохоор 45% damage өгнө. Дээрээс нь 35% chance-тэй crit одоо half гэрклээ хэрчтийлээ. Энэ нөгөө нэг тэр цагираад байгаа юмас нөө одоо юу шатна гэсэн үг damage аваад. Энэ бол тиймэрхүү ямар ч сул тал байхгүй ер нь бол нүдээд л яа гэсэн шинжтэй. Demon Class ах нэ. Энэ хүмүүн ч тоохот хэрэггүй. Дараа нь би нэг тийж байгаад код мод юм Robux-аар авд юм уу нэг. Гэхдээ надаа юуныхан ч мөнгө авах. Энэ хэсэг дээр би Angel-ийг унгаах гэж үзсэн. Тэгээ тийм бичлэг оруулна би. Хэрвээ Angel унагаачих юм бол зүгээр бөөн баяраа бөөн баяр. Миний хоёр дахь alt аккаунт дээр Angel унасан даанч тэр аккаунт алдсан. Тийм гунигтай мэдээлэл. Тиймэрхүү л байна дөө. Тэгээд одоо нэг grind grind энэ бас хөөрхөн pickaxe өгтвэ гэхгүй. За олон юм яриад байгаа. Бичлэгийнхэн гол санаа буюу юу болох mining хийе та. Энэ яах гээд байгаа юм бэ? Luck potion 30. Тэгээд 25% магадлалтай энэ 25 биш тэгээд дээрэс нь энэ артаа даашлж байгаа энэ тан заяа зүгээр л нэг цэг болоод явах магадлалтай. Би та нарт нэг цагийг гаргаж харуулъя гэсэн чаддаггүй. Эй эзэн энэ цагийг нь болохоор нэг иймэрхүү тэгээд энэ. Захирал руу нь орсон хүмүүстэй шатна гэсэн үг. Энэ Dragon Born юм. А, Shadow юм бэ те. Is my katana good? Good, good. Good, bro. Good, good. Good. Би энэ Arcane Pickaxe орох уу юм гэж үзнэ. Би Arcane Pickaxe авах гээд ерөнхийдөө мөнгө цуглуулж байгаа. Arcane Pickaxe 150 мянга гэж байгаа. Хамгийн гоё мэдээ дуулгахад маргааш одоо юу гэх юм 25-нд буюу дөрөв дэх өдөр энэ тоглоомны маань хоёрхан тийм бета хувилбар дээр нэг хоёрхан аралтай байсан чинь гурав дахь арал буюу шинэ арал гарч ирж байгаа. Бас гоё мэдээ дуулгахад аалзнаас айдаг хүмүүс муухай мэдрэмжтэй байгаа. Тийм. Spider-тай тийм агуу нээгдэж байгаа. Дээрээс нь PP mode нэмэгдэх болно guys. Йоо, энэ ямар гоё гайхамшигтай вэ те. Би ингээл аймар гоё мой гээл миний зэвсгийн pickaxe гоё мой гээл яг үнэндээ чанарандаа байдаг байхгүй юу. Тэгээд тэр хүн тэгээд гайхуулж байхад би зүгээр чанарандаа л гайхуулж байгаа. Тэнгүүт яг тулаад үзье гэхээр нөгөө хүн чинь гайхуулж байгаа мөртлөө чанар нь маш муу. Тэгээ чанар нь хурдан зэвсэг хийх ёстой ghost буюу одоо гэх юм тэтгэврийн Dragon Slayer буюу ghost, тэр нь болохоор юу гэсэн үг? Маш хурдан, тэгээд хамгийн дээд талтай 110 билүү 20 damage хүрдэг. Тийм аймар зэвсэг байдаг. Би та нарт одоо харуулж ямар зэвсэг вэ гэдэг. Энэ одоохон яг миний энэ нөө нэг ингээл бас аймар гоё даашилж байгаараа идэж магадгүй. Одоо заяа энд энэ ghost гэдэг. Ghost энэ байгаа. Энийг болохоор ингээд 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 аа ghost өнгөрчлөө. Иймэрхүү те. Ингээд унах нь үзэх үү хэш. За энэ ч хотлаа л та. Харин чи яг хотлоо. Би нэг тийм демо мемо юм юу рэс рүүлсэн байна да, нэг тийм Demon Knight-аар тийм Ghost Mouse хийгээд эсвэл зэвсэг мэвсэг хийсэн тийм гоё бичлэг оруулнаа би. Тэгээд ерөнхийдөө нэг тиймэрхүү л одоо би хөгжиж эхэлж байгаа. Тэгээд миний жинхэнэ аккаунт яг би хийж байгаа та нарт харуулнаа. Миний жинхэнэ аккаунт бол гоё л доо. 111 билүү 12 level тэй. Тэгээд Ghost чи хийцэн бүр Demon Knight-аар хоёр Demon Knight тэгээд юу юу ч лээ. Тэгээд 110 damage биш 104 билүү 109 damage-ээр damage үзүүлдэг тиймэрхүү зэвсэг хийцэн байгаа. Тэгээд би тэднийг сонирхолно. Одоохондоо ч нэг суугаад энэ аккаунтаа л хөгжүүлнэ шүү. Ghost нь болохоор 35-д нэг унадаг буюу нөгөө нэг 35 удаа хийж хийж нэг унахаар хэмжээний chance тэй. Тэгээд ерөнхийдөө тиймэрхүү гоё зэвсэгтэй маш хурдан, маш өндөр damage тэй энэ зэвсэг одоо хэд унт юм бэ? Perfect. За нэг B нэг good болсон уу болцсон уу? Тэгээд бараг 90 90 98 96 89 шүү дээ. Тэгэл худлаа тавчлаа тий. За яг бид хийж байгаа нэг материалаа зөвлөөлж байгаа. Би та нартай нэг тийм бичлэг хийн гаргана. Дээр дуулга явах байж. Нэг одоо миний байгаа чинь 24 дээр 78 дээр 36 за зэний байгаа юм байна. За нэг иймэрхүү дөө, тэгэл хөгжиж эхэлж л байна, хөгжиж эхэлж л байна. Хин тав мэдэхгүй 6 7 гэх. За иймэрхүү байна. За тэгээд бичлэгээ дуусгая та, минутын цаг маань сугас хүрлээ. За лайк, шеэр, сабаа дараад өгөөрэй. Маш их баярлалаа шүү. Дараа дараагийнхаа бичлэг хурдан оруулъя шүү. За баярлалаа..